Хөгжим тэмчилгээний аргыг манай улс 2016 онд анх нэвтрүүлжээ. Өнөөдрийн байдлаар 9000 гаруй эмэгтэй үйлчлэгээ авчээ. Энэ эмчилгээг эрүүл мэндийн бүх салбарт хэрэглэх боломжтой гэдгээрээ онцлог бөгөөд дэлхийн олон орны эрдэмтэн судлаачдын судалгаан дээр үндэслэн эрчимтэй хөгжиж байгаа юм аа. За хөгжим эмчилгээний одоо гол зорилго нь юу юм бэ гэхээр одоо ихэнх эрүүлтэлд, эрүүл жирэмслэлд, ургийн эрүүлтэлд мөн одоо хэвийн одоо төрхөд маш их үр дүн нөлөө бол үзүүлдэг. За дэлхийн олон орны эрдэмтдийн судлаачдын судалгаагаар одоо судалгаан дээр үндэслэн одоо эрчимтэй энэ салбар бол хөгжиж байгаа. За энэ хөгжим эмчилгээ маань бол эрүүл мэндийн одоо олон салбарт бол хэрэглэгдэж болно. За энэний нэг тод жишээ нь бол манай одоо их хөрх эмэгтэйчүүдийн салбарт бол их одоо өргөн одоо эрчимтэй хөгжиж байна. За мөн одоо дутуу төрсөн, дутуу төрхөөр завдаж байгаа жирэмсэн ээжүүд маань бол яг энэ хөгжим эмчилгээг бол хийснээр бол бас үр дүн практикаас бол ажиглагдчихж байгаа. Хөгжим тэмчилгээ нь 37-7 хоногоос бага тээлтийн настай нэран хөгжил болон өсөлтөд маш чухал нөлөө үзүүлдэг. Нэран үеийн стрессийг бууруулж амьсгалах үйл явц, хүчил төрөгчийн ханамжийг сайжруулахаараа онцлог. Мөн хөгжим тэмчилгээнд орсон жирэмсэн эхчүүд эмэгтэйчүүдийн сэтгэл ханамж өндөр байна. Яг энэ эмчилгээнд орж байгаа хавцад ураг маань аягүй сайн хөдөлдөг. Урагтайгаа харилцах боломж олгодог, аягүй сайн тайвширлыг мэдэрдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө өдөр алган өөр хөрөө хөгжим сонгодог, хөгжим байгалийн дуу чимээ гэх жишээний хөгжмөд сонсдог байгаа. Сэргийн засах эмчилгээний тасгаас их барих эмэгтэйчүүдийн фрактэкт хөгжим тэмчилгээг жирэмсэн үеийн стресс, наргүдлийн эмгэгт хэрэгэлсэн нь сэдв судалгаа хийжээ. Энэ судалгаанд тус тасгаар үйлчлүүлсэн жирэмсэн үеийн сэтгэл зүйн хямрал, нойрны хямралтай гих шалтгаантай амлалтаар стандарт эмчилүүлж буй 156 жирэмсэн их хамрагджээ. Эхчүүдийн стрессийн түвшин Эдинбургийн сорилоор тогтоож мэдээллийг авахад эрэг буюу 11-с дээш оноотой 94 эмэгтэйг 7-20 хоног хөгжим тэмчилгээнд хамруулсны дараа дахин Эдинбургийн шалгуураар үнэлэн үр дүнг тооцоход дундаж оноо нь 3.5-аар буурч эмчилгээ эрэг нөлөө үзүүлж, стрессийн түвшин бууруулж нойрны байдалд нь эргээр нөлөөлжээ.